За сайн байцгаана уу? За энэ удаагийн хичээлээр бид өмнөх access-ийнхаа файлыг үргэлжлүүлэх болно. За тэгэхээр access нэгэд за энэ байна. M2015 21-р paper. За my field гэдэг нэртэй хүснэгтэйг бол аль хэдийн үүсгэсэн байгаа. За одоо эндээс бид юу хийх вэ гэхээр шинэ report гаргаж ирнэ. За тэгэхээр репорт хийх, репортыг гаргах үйл явц маань бол үндсэн хоёр алхамаас бүрдэн. Эхлээд юу хийх вэ гэхээр эхлээд query бичээд тэр query-н дээрээ тулгуурлаад репорт авъя. За тэгэхээр query-н дээр бол юу хийх вэ гэхээр яг энэ хүснэгтийн яг ямар багнууд орох юм, тэ ямар field-д буюу талбарууд орох юм. За энэ хоёр бол нэг үг field, column гэдэг үг бол ижил утгатай. За тэгэд тэрэн дээр ямар үйлдэл хийгдэх юм бэ гэдгийг хэлэх query-н дээр хийснээр дараа яг хуудас маань босоо байх уу, хөндлөн байх уу, ямар дараалалттай байх вэ гэдгийг бол report зэрэг дээрээ хийж гүйцэтгэх нэ. За тэгэхээр эндээс access руу ороод query-г үүсгэе. За query-г үүсгэхэд бол одоо create буюу үүсгэх process руу ороод за эндээс query-г олно. За query гэж зэсэнд байна. За query-нээс query wizard. За simple query wizard. За эндээс ямар багнууд орох вэ гэхээр show only code. За country, product stock reorder, product stock reorder, price special. За тэгээд in this order and with all data and labels displayed in pool. За эднийг бол одоо query-н дээрээ сонгож аваад одоо бүгд яг бүтэн харагдах хэрэгтэй гэдэг бол report дээрээ хийх хэрэгтэй даалгавар. За notes бусдын бүгдийг нь оруулаад за энэ дээр detail гэдгийг сонгоод за query-ийнхаа нэрийг болохоор query 1 гэж за query-гээд за finish. За тэгэхээр манай query бол ингээд нэгдчихлээ. За энд бол одоо хүснэгтээс за my field гэдэг хүснэгтээс ялгаатай нь энд байгаа. Notes гэдэг field бол энэ дээр нэмэгдээгүй, notes бусад нь бүгд байгаа. За тэгэхээр одоо query лөө орсноо яаж мэдэх вэ гэхээр нэгт одоо энд query гэж одоо table-с тусдаа өөр юм үүссэн байгаа. За энэ дээр дарахаар энд одоо энэ нэртэй юм энд нэгдсэн байна. За мөн түүнээс гадна table дээр бол бид нар data sheet view болон design view гэсэн хоёр сонголттой байсан. За home руу орох юм бол за юм. За table руугаа ороод view руу орох юм бол data sheet view, design view гэсэн хоёрхан сонголт байсан бол query руу орвол за бидэнд гурван сонголт байна. Data sheet view өгдлөө харах. За SQL view буюу яг SQL кодороо юу бичигдсэн байгаа юм бэ гэдгийг харах. За тэгэхээр SQL код гэдэг нь болохоор өгдлийн сан дээр ажилладаг, одоо хүснэгтүүдийн хооронд үйлдэл хийдэг үндсэн хэлийг бол зааж өгч байгаа. За JSON програм дээр бол бид нар JSON төвшөнд бол бид нар энэ SQL гэдэг хэлийг үзэхгүй. За харин түүний оронд одоо design view буюу за энэ хүү одоо user interface, graphic user interface дээр одоо энэ checkbox-ийн тусламжтайгаар одоо өөрчлөлт хийгээд за чинь энийг болиулаад ч юм уу тий. Тэгээд SQL нь автоматар бидэнд одоо бичигдэж өгнө. За тэгэхээр design view дээр бол бид нарын хамгийн гол хийх ёстой зүйл маань болж таарж байна. За тэгэхээр одоо энэ дээр яаж шинээр field нэмэх вэ? Шинэ одоо талбар нэмнэ. За энэ юу гэхээр энэ report маань cost гэдэг нэртэй шинэ мөр байх хэвээр. Тэгэд энэ хүү мөр нь болохоор үнийг одоо захиалгын тоогоор үржүүлсэн байх хэвээр байна. За тэгэхээр үнийг яаж үүсгэх вэ гэхээр за энд cost гэд нэрийг бичээд за ардаас нь colon буюу тодорхойлогцыг за тэгээд дөрвөлжин хаалтын дотор одоо эднийг анзаарсан бүгд дөрвөлжин хаалтын дотор байгаа багны нэрийг бичнэ. Тэгэхээр бид нар одоо энд cost-ыг cost биш price-ыг за дөрвөлжин хаалтынхаа гадна талд үржүүлэх тэмдэг за price-ыг reorder-оор үржүүлнэ. За тэгэд энийг run дарвал за энд cost гэд гараад ирлээ. За price reorder хоёрыг үржүүлсэн үржүүр. За 5525 42-оо санаад 42 за 425 гэд ингээд гараад ирсэн байна. За энэ бол өөрө currency-г тоогоор үржүүлсэн болохоор currency гарч ирж байна. За тэгээд currency учраас сүүлийн 2 decimal place буюу 100-ийн нэр авчилтаа гарч ирж байгаа.
За тэгэхээр бид энэ даалгаврыг гүйцэтгэсэн. За энэ 2 decimal place дээр олж гарч ирж байгаа. За тэгэд энийг бол хамгийн түрүүнд query дээрээ хийцэн. За show only records where stock ингээд ингээд за одоо энэ нөхцөлийг хангах буюу энэ энийг хий. Show only records where stock is. За 50-аас бага буюу тэнцүү. За хамгийн ихдээ 50. А тэгээ product нь болохоор not special ordered байх. За тийм юм хийн. За үүнийг яаж хийх вэ гэхээр design view лөөгөө орно. За design view руу ороход энэ доор байгаа 3 төвчин цайлгийг дарж болно. Эсвэл home зэснээсээ view гээд design view гэж орж болно. За хамгийн ихнийх нь stock нь 50-аас бага буюу тэнцүү гэхээр за энд criteria буюу одоо шалгуур гэж байна. За энд stock дээрээ бага буюу тэнцүү 50 гэж бичсэн. Бага буюу тэнцүү 50. За түүний дараа special нь not a special product гэхээр Special дээр no гэж бичнэ. No. За no гэж бичгэд чи өөр юм гарч ирж магадгүй. Хэрвээ юм гарч ирэх юм бол ask дээрээ дарчин. За тэгэд run дарах юм бол за энэ чинь no гэж дарсан болохоор бүгд check box нь байхгүй болсон. За тэгэд reorder нь 50 буюу 50-аас бага гэдэг юм. Тэгэхээр энэ хамгийн багадаа 50-50 байсан юм шиг байна. За үнийг нь төр арилгаа шалгаад үзэж болно. За үнийг арилгаад run дарах юм бол за run дараад харуул 30 reorder бол бүгд 50-50 байна. Reorder андуурсан шүү дээ. Stock нь 50 буюу түүнээс бага гэж байна. За яг алдгаа шахсан байна. За үнийг ороод янзлая. За а тийм ээ stock төрчихсэн юм шүү. Бага буюу тэнцүү 50. А за би энэ буруу хараад байна. Өөрөө stock төр бичижэд. За энэ stock төр эднэр бол бүгд 50-аас бага буюу тэнцүү. За ингээд энийг бичсэн болохоор энэ 50 гэж орж ирж байна. Хэрвээ би тэнцүүгийн тэмдгийг арилгахчвал 50-аас 90 багууд буюу за саяны энд байсан 50 алга болчихно. За тийм болохоор тэнцүүгийн тэмдгээ заавал тавих ёстой. За тэгэхэд за 50 мөр буцаад аваад төрл. За тэгэхээр yes no гэж буюу за энэ даалгавар тэр чигтээ болчихлоо. За тэгээд дараагийн pits on the single landscape page гэдэг бол өөрөө нэг хуудасныхаа босоо хэвтээтэй холбоотой болохоор энийг бол query дээр хийхгүй, энийг бол report дээр хийж өгнө. За sort data ascending order of country calculates total cost гэдэг. За тэгэхээр энэ хүү шаарлуусан хэсгээс доош бусд бүх хэсэг бол report дээр хийх хэсэг болж байна. За тэгэхээр буцаад access руугаа ороод за control extract хадгалчих. За одоо бидний хийх зүйл бол report үсгэх, create руугаа ороод table query form report. За report хэсгээс report wizard гэд сонгоно. За report-о яг юунаас өгдлөө авч хийх вэ гэдгээ бид нар бол query-гээс. Ягаад гэхээр бид query дээр report-од хэрэгтэй гэсэн багнуудыг буюу эднэрийн бүгднгийн сонгоод авчихсан байгаа. За тэгэхээр эндээсээ бүгднгийн оруулна. За тэгэд код яг энэ дараалалар гэсэн. За тэгэд next. За тэгэд ямар нэг юмар бүлгэлж харах уу гэхэд бидэнд бол ямарч бүлгэлж шаардлага байхгүй. Бүгд яг ижил хэрэгтэй юм байна. За finish. За next. За одоо бид энд нэг order хийх хэрэгтэй хана байна. За ascending order of country гэж байгаа. Тэгэхээр энэ дээр country гэж сонгоод ascending хэрвээ descending гэвэл энэ дээр дараад ингээд сонгочихно. За ascending order of country гэд tabular хэлбэрээр за энэ landscape гэсэн байх. Гэ санагдчихвэн тийм энэ landscape page гэсэн. За энийг сонгоод за энийг бас урталт нь байгаа pit zone single page гэж байна. За энийг бол нэг хуудсан заавал тохируулах тааруулах хэрэгтэй. Нэг хуудсанаас илүү гарч болохгүй. За энэ үйлдэл бол хийгдсэн. За ингэ болжээ. За next. За энийг нэр өгнө. За title дээр юу байх вэ гэхээр let's heading at the top of the products to be reordered гэж за энийг гарчган дээр нь тавих юм байна. За products to be reordered. За products to be reordered finish. За финиш дараад уншиж байна.
За одоо ингээд бид report хэсэг аяа хэсэглүүг ороод ирлээ. За report маань бол query-нээс өөр, мэдээж бас table-с өөр байгаа. За одоо бид бол энэ хэсэгт буюу print preview зэсрүү нь орцсон байгаа юм байна. За report view, layout view, design view гэсэн үндсэн эдийн хэсэгтэй байна. За тэгэхээр хэдүүлээ layout view-лөөгөө ороод үзье. За энэ. За print preview-лөөгөө орох юм бол ер нь л энэ маань нэг хуудсанд багтдсан байна. А хэрвээ энэ нэгээс олон хуудс байсан бол энэ дээр дараагийн хэлтэнд явах юу гарч ирнэ. Сонголт гарч ирнэ. За тэгээд landscape хийвэрээ. За тэгэхээр энэ маань болцсон. За энийг шаарлуулчих. Total cost of order. А за одоо энэ дэс calculate total cost of order below cost column гэж байна. Total cost of order. За тэгэхээр одоо хэдүүлээ cost бүгднгийн cost-ныхоо доор байх хэрэгтэй. За энэ cost маань энд байна. За cost-ыг хэрвээ та бүхэн санаж байгаа бол энийг query хэсэг дээрээ price-ыг югаар оржилсан. Price-ыг reorder-оор оржилсан санагдаж байна. За ороод шалгаад үзье. За query лүүгээ ороод design лүү нь ороод харах юм бол тийм. Price-ыг reorder-оор оржилж олсон. За тэгэхээр total cost гэвэл reorder-оор нь cost-ийн хэлбэрийг дахиж үржүүлэх шаардлагагүй шууд үнийн хэлбэрийг cost багныхын хэлбэрийг болоход болно. За тэгэхээр cost баган дээр нэг дараад mouse 2-оо дараад total cost тэгээ sum буюу хэлбэр. За тэгэхээр энэ хүү хэлбэр нь за энэ төгсгөлдөө гараад ирж байна. За одоо layout view лөө орсон болохоор энийгээ жоохон янзалж болно. За энэ дээр дараад shift-ээр дарж байгаа доор нь дараад control-гоо жоохон шахаад кодос жоохон жижигсгээд урагшаа шахаад энэ илүү зайнуудыг нь байхгүй болгоод уншихад жоохон хэвтэйхэн болгоё, арай хэвтэйхэн болгоё. Тэгэхгүй бол нэлээд төвөгтэй хоорондоо зайтай болж байна. За price. За нэг жоохон богосгочээ. За бүгд тол special биш. За costо ингээд бас урагшлаа болчихэ. За total costо бол бас доор нь ингээд тавьчихна. За total cost маань өөрөө бас юу шүү дээ. Currency. Тийм болохоор энэ дэр currency гэдэг өгчээ. За тэгээд currency маягийн хаа гэ мэн урталт нь бас нэг үг байх хэвээр. За тэр үгээ хэдүүлээ эндээс харах юм бол за энэ болчихсон. Total cost of order below. За энийг тооцсон. За has a total cost of formatted currency to decimal place. За currency болохоор энэ автоматар болчдөг. Энэ маань болцсон. За has the label for total. За энэ total-ийн урталтын total cost of order гэдэг үгийг бичих хэвээр. За тэгэхээр үүнийг бол label-ээр бичих хэвээр. Label-ээ аваад энд table дээрээ дараад за дахиад нэг оролдож үзээд болохгүй design view лүүгээ оръё. За design view лүүгээ оръё. За design view лүүгээ орох юм бол энд sum cost гэдээ байна. За report footer дээр байна. За үүний урталт нь label нэмье. За design лүүгээ ороод энэ report design төлөгдөнг design лүү ороод label дээр дараад за энд дөрүүлж нөө зураад за энд юу гэж бичих вэ гэхээр total cost of order гэж бичнэ. Total cost of order. За үнийгээ жоохон зөөгөө дөртлөд дахиад жоохон ортолоод ингэж бичээд энийг тоочлуулад за layout руу ороо. За print preview руу ороод харах юм бол жоохон жижигрүүлээ. Ой нэг хуцаас илүү гараад явцсан байна. За ямар ч үйлс нь total cost of order гэдэг нь гараад ирсэн байна. За одоо энийг буцаагаад ийшээ ороод би доор нь ямар нэг юм нэмсэн юм шиг. Бүгднгийнхэн доор label нэмсэн бол тоо.
За энийг устгах чи. За одоо дахиад print preview үлгэ орох юм бол за одоо бол буцаад одоо ингэ зүрдэж харагдаж байна. За question paper л ороод харах юм бол за үүнийг бол хийчихлээ. Ийм label гараад ирсэн. Has your name, center number and candidate number on the left below of the report гэж байна. За тэгэхээр энийг бол report-ийнхоо доод талд нь хийх юм байна. За your name, center number, candidate number. За үүнийг хийя. За эндээсээ design руугаа орчи. За report-ийнхоо footer дээр дахиад энийг жоон доошлуулж байгаад энэ хоёрын доор бичнэ. За энд юу гэж бичих вэ гэхээр за миний нэр, за Бямба, төвийн нэр, MNT 14, candidate number 0909 гэдэг. За, иймэрхүү байдалтай. За, дахиад print preview руу орох юм бол за энд миний юу гарч ирж байна. Мэдээлэл гарч ирж байна. За, ингээд энэ хэсэг болчлоо. За, report-а бол ингэж хийгээд print дээр report гэд хэвлчих нэ. За, эвлэгтэй яаж хэвлэх вэ гэхээр ийшээ ороод за, яг page setup руу ороод юун дээр ямар заасан дээр хэвлэх вэ гэдгийг бол сонгоно. А4 дээр хэвлэн ok гэд тэгээ print дээрээ дараад за эндээс принтерээ сонгоод ok дараад ингээд хэвлэгдэн. За холбоогүй байгаа болохоор хэвлэгдсэнгүү. За тэгээд принтерлэг бол ингээд хэвлээд команд өгч гэнэ байна. За тэгээд дараагийн видеогоор энэ хүү пеприг хөргөжлүүлэх болно. За түр баяртай.